Тэгээ усаа мартчихсан манай машинд. Усах уу? Тасан байцгаана. Намайг яг чаргал Ерөнхий дорж гэдэг үйлдвэрийн барилгын инженери мэргэжлэр төгссөн. Миний ажлын хэрэгсэл контентэд оролцож байна. Энэ мэргэжил миний багын мөрөглөөсөн. Намайг баг авахад манай аав нь болохоор байшин барьж явдаг байсан. Түүнд нь би тусалдаг байсан болохоор энэ мэргэжлийг сонгох шалтгаан болсон болов гэж бодчих. За би яг энэ мэргэжлэрээ болохоор 2011 оноос хойш бол 13 жил ажиллаж байна. За энэ бол миний өдрөө болго авч явдаг цүнх байна. Хамгийн түрүүнд гар утсан. 5 богод property компани болохоор Viber Teams ашигладаг. Энэ үүрээ ерөөдөө хоорондоо харилцаа холбоо, өдөр тутмын ажил, тайлан мэдээнүүд энд өгдөг байгаа. Тэмдэглэлийн дэвтэр байна. Шууд удирдлагаас өгсөн өрөг даалгавруудаа бичиж авдаг. Тухайн хурал цуглаанд оролцсон бол бас адилхан юмнуудаа бичиж авдаг байгаа. Ноутбук байна. Энэ ноутбук дээр болохоор би AutoCAD ашигладаг, SketchUp байгаа, Inkscape байгаа, Teams байгаа, бас адилхан Viber байгаа юм дээр. За би саяхан энэ шинэ албан тушаалдаа томилогдоод дуудаагүй болохоор энэ номноос би өөрт хэрэгцээтэй мэдээллүүдээ олж авдаг байгаа. Миний хувьд төслийн координатор гэсэн албан тушаал дээр ажилладаг болохоор би эдгээр зүйлсийг өдөр тутамдаа ашигладаг байгаа. За би бол барилгын салбарын сүүлийн үеийн эдийн мэдээллийг гар утас болон ноутбукаа ашиглан YouTube болон Google-ээс авдаг. Мөн барилгын менюс авдаг. Барилгын менюс бараа материал, ажил хүчний үнэш мэдээлэл авдаг. Энэ мэргэжлийг сонгосноор өөрийгөө бол зөв мэргэжил сонгосон байна гэж боддог. Бахархалтай зүйл гэх юм бол өөрийн гараар бүтээсэн, сөндөрлүүлсэн зүйлээ хүүхдүүдэд үзүүлээд тэр зүйлийг маань миний хүүхдүүд хараад ааваараа бахархалтай байгаасаа л гэж хүсдэг. Барилгын инженери мэргэжлийг сонгон суралцж байгаа буюу сонгох гэж байгаа дүүнертэй захид ерөнхийдөө тууштай байгаараа л гэж хүсэе да. За ингээд миний ажлын хэрэгсэл болонд урьж оролцуулсан та бүхэндээ баярлалаа.